Yeah, horadosh. Horadosh lenda. Ata idish tare hoyra yatgam. Ata idish tare hoyra yatgam. Yeah, ata ini yanze yatgam shute. Da. Yeah, nuga tare chin ata ingel ata. Тахта бэлэн болсон. За одоо нэг ирсэн хатаасан. Ааха. За одоо энэ болохоор зэрэг тариагаас ах угаагаа цэвэрлээ, чулууг туугаа, матыг туугаа цэвэрлээ, дугаагаа тавьчихсан тариа нь бол энэ байна. За одоо ингээд энэ ингээд дуусаад ингэнгүүт тэр тариагаа одоо энд хаах энэ одоо нэг Хэрмэр гэдэг та нар хэрм гэж байна да. Гар хэрм гэж одоо ийм байдаг. Социализм үед ийм хэрм чулууг нэг одоо адуугаар нэг бод матаар зардаг байсан байна. Үнч одоо тусгай хэрм хийдэг чулуу бод өсөж хаана байдаг гэлээ цовдод байдаг. Хавтын даруйд энэ хэрм хийдэг гинэ. Энэ өөр одоо өөсөл гарал нь болоод Хавтын дэрмийн гаралтай ийм дэрм юм байна оо. За тэгээд энийг бол одоо ингээд шар тустай зүсгээтэй өрөмтэй холиод байгаа сахартай холиод нэг 10 гол их юм. Одоо зохиж өгөн шүү дээ. Өнөр танарч гэж одоо янзэн шүү дээ. Аа. Бигэл татчиха зуур чадахгүй байна юм сурулж байгаа. Аа. Аа. Мэнгэч л одоо тариа хийх